Бороотой өдрийн чийгэнд бор аргал зээглээд борстой шөл буцалан санааширч суудагсан ижээ минь. Богинохон шөнийн анирт ойдлын машин дуургаад бойтог жих урлан зүүрмэг суудагсан ижээ минь. Эртээ нарнаар босчход үнэ малтай хөөцөлтөн энгэр халтар дээлэндээ төөртөж явдагсан ижээ минь. Ирээн альчуур зангидаад арга үүрэн алхахтан ээрэм талын элгэнд амарч суудагсан ижээ минь. Мичид гудайх эгшинд тогоотой сүгэн хөөрүүлчгээд миний тарааж орхисон аяхыг хумдагсан ижээ минь. Хотол амарсан эзгүйд гэрээн нэг эргэчгээд хоймрын бурхантай ярьсаар саял хажуулдагсан ижээ минь. Ахуй балчир насыг алгандаан ургуулж өсгөхдөө аз жаргалын дууг өөрөө нь зохиосон ижээ минь. Гантай зуны цэцэг шиг гандж явах үедээ ч гал цогтой нүдэндээ цөхрөл суулгаагүй ижээ минь. Мөн ч хатуу зарлагтай дийлдэшгүй үнэн хорвоод мөнх нослуулж болохгүй гэж та мань хэлсэн болохоор үрд хамт байгаа ч гэж үхэн үхтлэн дуулахгүй үеийн үед харин дурсаж явах болно ижээ минь.